Шилдэгбэрлүүлэлтийн номын жагсаалтын 1-р байранд Монгол хэлний сурагчийн тайлбар тол орсон байна. Харин 2-р байранд Монголын оюу ухааны академийн захирал Хатанбаатарын ой тогтоолтын яргаар гадаад үзэж ижлэх ном удаалжээ. За 3-р байранд Барбара Коркорны Бүсгүн код, 4-р байранд 60 цагаан хон, 5-р байранд Мари Кондогийн амьдралыг өөрчлөх эмгэгцэгц ба түүний гайхамшиг ичээд тус тус орчээ. Джаз хөгжим өөрийн өнг аяс хөг хэмнэлээр гайхагдсан дэлхийн тахны хөгжим юм. Джаз хөгжмийг аз жаргал мэдрүүлэгч хөгжимч гэж нэрийдэх хүн олон. Ер нь бол урлаг тэр дундаа хөгжмийн урлаг бол хүн төрлөختний амьдралын салшгүй нэг хэсэг бөгөөд дэлхийн хэл гэдэг нь ч зүгээр нэг хэсэг биш юм аа. Тухайн орны хэл соёлыг нь ч хөгжмөр дамжуулж мэдэрч мэддэг. За джаз хөгжмөр дамжуулан амьдралыг мэдэрч ойлгож тэр ойлгосон зүйлээ бусдад түгээдэг хүмүүс олон бий. Анх 20-р зууны эхээр Америк нэгдсэн улсад боочлогдсон амьдардаг хар арьснуудын дунд Европ хэм маягтай хослон үсжээ. Хүнд хэцүү амьдрал дундаас үүссэн учраас тэрв анхны урсгал нь блюз буюу уйтэй дуунуудаар эхэлж ихэд тархаж байсан түүхтэй. За сэтгэл зэргэм тансаг хөг аялгуу хөнгөн хэмнэл ямар ч хөгжмийн урсгалтай хоршин тоглож болох уян хатан байдлаар нь джаз хөгжмийг дэлхийн хөгжим хэмээдэг. Ямар ч урсгалын хөгжимтэй хосолж нотонд баригдахгүй чөлөөтэй найруулан тоглогдох энэ хөгжим тропикал, бэйс, латин, чөлөөт, джаз рок, джаз рэп гэх мэтчлэн 20 гаруй төрөлтэй байдаг. Үүссэн цагаас эхлэн дэлхийн өнцөг болон бүрт төрөлх нутгийнхэн аялгуу хөгтэй хослох үзэгдэл загвар болтлоо төгснө нь бий. Дашрамдуулахад одоогоос 48 жилийн өмнө 1969 онд манай улсын орчин үеийн эстрадын урлагийн тулгын чулуу тавьсан уган чулуу болох Баян Монгол джаз найрал хөгжим үүссэн түүхтэй. Шинэ ном нэвтрүүлэг энэ дугаараар джаз гармономыг онцолж байна. Джаз хөгжим сонирхогчдод зориулсан энэ ном манай улсад анхудаа хэвлэгдээд байна. За юуны өмнө энэ өдрийн мэндийг телевиз үзэгчдэд хүргэе. Ингээд шинэ ном нэвтрүүлгийн одоо шинэ ном болонд одоо оролцож байгаа таатай байна. Өнөөдөр одоо Монгол улсын консерваторийн джаз хөгжмийн тэмээс одоо Гёте институтын одоо ивент тэтгэлгээр джаз гармон гэдэг шинэ ном гараад байгаа. Тэгэхээр телевиз үзэгчдэд бас мэдэхгүй гэж магадгүй. Джаз хөгжим бол одоо манай Усад 4 жилийн өмнө GMEB төслийн хэмжээгээр одоо сургалт явагдаж ирсэн. Тэгээ өнөөдөр хүртэл өнөөдрийн хэмжээнд бол өнөөдөр бол энэ төсөл маань цаашаа өргөжөөд бакалаврын сургалт одоо хөгжим бичгийн Монгол улсын өнөөдөр бол консерватор болсон тийм. Монгол улсын консерватор дээр джаз хөгжмийн бакалаврын сургалт явагдаж байгаа. Энэ ном бол тэр бакалаврын сурагчдын одоо үзэх сургалтын төрлөх номоор хэдийгээр гарсан боловч өнөөдөр бол энэ джаз гармоник манай одоо сонгодог хөгжмийн хөгжимчч гэсэн мөн хөгжмийн зохиолчд рок попын ч гэсэн энийг үзэхэд ерөөсөө илэгдэхгүй ийм сайхан ном гарсан. Тэгээд энэ номын одоо мэрэгжлийн редактор ачилсан манай Монгол Улсын консерваторийн джаз хөгжмийн багш мөнх хоёрт энэ агуулгыг танилцуулж өгнө гэдэг. Тэгээд номны тухай ярихад номын ачаалтын тухай ярих маань санагдчихэ. Тэгэд энэ джаз гармон гэж зарим хүмүүстэй танил биш хоёрт яг юунд хэрэгтэй юм бол гэж бас боддоч бол магадгүй. Энэ ямар чухал юм бэ гэхлээр ерөнхийдөө орчин цагийн хөгжмийн урлаг манад хожуу үүссэн. За ерөнхийдөө хамгийн анхны амтлаг соёлын эрдэнэс гэж тооцдог ерөнхийдөө
А ер нь тэрнээс өмнө бол одоо юу гэдэг нь жаз хөгжмийн зэмсгүүд юм уу? Орчин цагийн хөгжмийн зэмсгүүд Монгол цирк 1940-д оны үед байгуулагдахад орж ирсэн байдгийн. Тэгээд тухайн үеийн циркийн хөгжим бол мэдээж жаз тоглоагүй юу гэсэн гэхээр тухайн циркийн үзүүлбэрүүдийн шуум буюу одоо морь харайх юм уу өндрөөс унахад шуум хөгжим болон орж ирсэн юм. Тэгээд тухайн үед Орсын мэрэгчтнүүд тэр хүмүүст хөгжмүүдийг тоглох арга техник зааж өгчсөн байдаг. Тэгээд түүнээс хойшоо соёл эрдэнэ Баян Монгол чуулганы тухай ярих хэрэгтэй. Баян Монгол чуулган маань хамгийн анхны Монголын жаз тагшаа найрлах хөгжим биш. Нэрлэлтээ 1978 онд Монголын радиогийн төвөд байгуулагдсан байдэг. Тэгээд тэр ондоо Польшийн радиогийн радиогийн Big Band хамтлагт одоо 9 хөгжимч мэрэгжил дээшлүүлснээр одоо бидний сайн мэдгэ жаз Баян Монгол чуулган маань үйл ажиллагаагаа явуулж гисэн. Одоо жаз Баян Монгол чуулган маань энэ он 50 дахь жилийнхээ нүрэг үзэж байна. 5 үеийн хөгжимчдийг сэлгэсэн юм байна амтлаг болсон. Ерөнхийдөө одоо ингээд орчин цагийн хөгжмийг бол таа хүмүүс хэрэглэж мэднэ. Тэр хоорондох хөгжмийн амьдрал юу тутагдталтай байсан бэ гэвэл хөгжмийн боловсрал буюу сургалт ерөөс огт байдаггүй байсан. Та бүхэн сайн сана. Одоо жишээлбэл жаз хөгжмийн анги эсвэл pop дуулачийн гэдэг юм уу одоо юу гэдэг яг тийм нарийн мэрэгчлийн хөгжим дууны сургалтууд манад хараахан явагдаагүй л дээ. Тиймдээ ч уран бүтээлүүдэд нь тэр мэрэгчлийн чиг анлага нарийн ширээ зүйлүүд орхигдож ирсэн. Энэ зүйлийг шинээр бий болохоор зарим нэг хүмүүсийн санаачлагаар 2004 оноос жаз хөгжмийн төсөл эхэлсэн GMUB гэдэг. Тэгээд төслийн хүрээнд 2 жил үргэлжлээд 3 жилээс бакалаврын анги нэгдээд одоо бакалаврын ангидаа зориулагдаад ерөнхийдөө сургалтын хэрэглэгдэхүүн болохоор энэ жаз гармоны ном бий болчиход байгаа юм. Тэгээд энэ жаз гармоны ном бол Монголд өмнө ерөөс огт байгаагүй. За тэгээд жаз гармоны мэдлэгийг олж авснаар хөгжмийн дөрсөл болон мэрэгжлийн хөгжимчдийн чадвар нэмэгдэх давуу талуудтай юм. За тэгээд энэ ном ерөнхийдөө өмнөх онлайн номнуудаас гол ялгаатай зүйл нь бол яг орчин цагийн хөгжим буюу жаз хөгжмийн гармоны онлайн мэдлэгийг маш системтэйгээр багаас нь ихрүүн маш ойлгомжтой, маш сайхан тайлбартайгаар хийж өгсөн. Тэгээд номд маань өөрөө зарим хүмүүс бол нэг төгөлдөр хуурын жишээнүүдийг мэдхгүй байж магадгүй төгөлдрөө тоглодгүй хүмүүс ч юм. Тэгвэл энэ CD-тэй болохоор CD-ийн дээр нь яг тухайн жишээ анализуудыг сонсоо явчих болохоор их давуу талтай. Тэгээ хөгжмийн хамгийн анхны энгийн хэлбэр болох интервалоос өгсүүлээд Big Band-ийн найруулга нарийн хөгжмийн найруулга хүртэл бүх агуулгыг багтааж чадсанараа номын ачаалбууд л аюу өндөр байгаа юм. Хөгжим сонирхдаг хүмүүс бол мэдж байгаа одоо диатоник скиллүүд буюу дорийн, явлын гэх мэтчлэн скиллүүдийг хэрхэн хэрэгжүүлсэн тухай энэ төгөлдрөн уран дээр жишээ байна. За энэ жишээ нь бол өөрөө CD-н дээр байж байгаа болохоор хөгжмөдөж чадахгүй байсан ч гэсэн энийг сонсоод мэдэх боломжтой. За тэгээд энэ ном дээр байгаа бас нэг сонирхолтой сэдв нь бол модод интерчейнж гэж сэдв байна. Тэр сэдв нь бол ерөнхийдөө өмнө бол нэг яригадаад байдаггүйсэн. Ерөнхийдөө хэрэглээнд бол баг зэрэг байдаг. Энэ нь бол одоо төрөний ярьсан одоо энэ Dorian, Frigian, Eolian гэх мэт энэ скейлүүдийг солих арга техникийн тухай ч гэдэмүү. Энд тэгээд өөр дахин гармонжуулах мөн блок войсинг уу төгөлдөр уран дээр хэрхэн хамсраа хийх тухай ч юм уу маш нэрэн нэрийн мэдээлэл байгаа л да. Тэгээд энэ болгоныг ярихаар бас их төвхтэй бах тийм болохоор та бүхэн номоо үзээрэй, сонирхоорой. Тэгээд ганцхан энэ ном маань жаз хөгжимчдэд зориулагдсан ном бол биш. Тэрийг нэг тайлбарлах надад нэг хоёр боломж байна л да. Юу вэ гэхээр жаз хөгжим маань өөрөө их залуу хөгжим. Тэгээ одоо бидний орчин цагийн мэддэг pop, rock, R&B, юу гэдгийг соул бүх хөгжмийн урсгалуудын эцэг хөгжим гэж хэлж болно. 1940 оны дундаас 50 оны үеийн rock and roll хөгжим үсэл одоо rock and roll хөгжим маань цаашаага илүү задраад одоо бидний мэддэг pop, trance гэдэг юм уу яг орчин үеийн хөгжим хүртэл задраа хөгжсөн байдаг. Энэ хөгжмийн яг амин сүнс буюу яг их нь бол жаз хөгжим байсан.
Тэгэхээр тэр хөгжмүүдээр салбарлаад өөрийн уран бүтээлээ хийдэг хөгжмчин, хөгжмийн найруулагч, дуусгагч байдаг юм уу те. Тэр бүхэнд бол энэ номны ач тус бол гарна. Ягаад гэвэл яг тухайн хийх гэж байгаа стил жанр тэр салбарын чинь нарийн өнг төрхийг бол энэ номноос бол нээж олж чадах боломжтой. Ер нь бол гармон мэн өөрө сонгодог хөгжмөөс улбаатай учраас би өөрө сонгодог хөгжмийн гармоны багш л да. Сонгодог хөгжмөөс улбаатай учраас энэ сонгодог хөгжим сонирхдаг оюутнууд сурагчид ч гэсэн энэ ойлгоцсон мэддэг сурагчид бол энэ гармоник энэ номыг уншихад илүү төвөмтэй байна гэж. Тэгээ би энэ ном бол саяхан энэ бол Wolfgang Breyer германы джаз гармоник сурагч саяхан шинэхэн 2009 он ном байгаа. Тэгээ энэ хүний тухай саяхан тайлбарлав. Тэгэд энэ номын зохиогч болон Wolfgang Breyer маань Кёльн хотын профессор хүн, джаз судлаач, хөгжимчин. Тэгээд Германд маш алдартай нэг тийм джаз лабор гэдэг хөгжмийн төслийг хэрэгжүүлсэн байдаг. Тэр нь бол уламжлал болсон цуврал тоглолтууд байдаг. Тэрвэр нь хөгжимчд илүү мэднэ. Тэгээд энэ ном бол одоо бид нэр энэ өдөр буюу 4 сарын 30-ны өдөрт гарахыг зориод 4 сарын 29-нд номныхаа нээлтийг хийсэн байгаа. Одоо дүнжиг чигтэрх хийсэн. Тэгээд 4 сарын 30 бол дэлхийн джаз хөгжим өдөр байгаа. 2011 оноос хойш ЮНЕСКО зохион байгуулж байгаа өдөр. Энэ өдрийг тохиолдуулад маа джаз хөгжмийн төсөл бакалаврын ангийнхан маань цуврал концерт хийдэг байгаа. Одоо 4 жилээс одоо маа төслөөс гарсан хамгийн анхны хамтлаг джаз тренингийн хамтлаг анхныхаа цомгийг гаргасан джаз тренер тэр цомг маань 2017 оны шилдэг цомг болсон. Тэгээд энэ хамтлаг маань 30-нд буюу өнөөдөр бас концерт хийж байгаа. Энэ дээр нэг нэмж тайлбарлаж хэлэхэд ерөнхийдөө өмнө нь болоод хүмүүс бол джаз хөгжмийг нэг тийм хөнгөцгөн мэддэг байсан. Одоо яг нэг тийм таньдаг хүн шиг юм уу те. Одоо нэг тийм ангийнхаа найз гэж юм уу хажуутлын айлын ахыг бол бид нар нэг хараад мэддэг манай орцны ах байна да гэл. Тэрнээс биш тэр хүн хаана юу хийдэг яадаг нарийн мэдээл бид нар мэдхгүй. Джаз хөгжим бол өмнө нь бол яг тийм байсан. Төсөл хэрэгжиж эхлээд шинээр залуучууд одоо орчин цагийн хөгжмийн урлагт илүү төлхөө уран бүтээлээ өргөж байгаа бүх хүмүүс маань төслөс гараад гарсан. Одоо Баян Монгол чуулга гэхэд одоо тав дахь үеийн хөгжимчүүд бүгд манай анхны төгсөгчд байх жишээ нэ. Одоо Дуучин Наагийн солонгоч гэдэг юм уу. Олон хүмүүсийг нэрлэж болно л доо. Тэгээд тэр таньдаг хүний төдийний байсан джаз хөгжим бол одоо джаз хөгжмийг өөрсдөө монгол хүмүүс уралж өөрсдөө дотооцтгэлээ илэрхийлж гаргаж чаддаг ус нь давуу тал юм. Тэрний хамгийн топ тод жишрэл бол энэ залуучууд. За тэгээ энэ бидний энэ шинэ гарсан джаз гармон юм гарлаа. Энэ бүхэн бол одоо таануусын хөгжимчин ялангуяа хөгжим сонирхолтой юм хүн болгоны одоо номын санд ширээн дээр байх ёстой юм аа гэж би ойлгож байна. Тэгээ та бүхэн энэ номыг авч сонирхорой.